Сонгин хайрхан дүүргийн 31 дүр хороонд 250 хүүхдийн цэцэрлэг ажиллалтанд орлоо. Тус хороон төв замаас алслагдсан буюу 1-р хороолын арын дэнжин гэр хороолд байршилтай юм. Иймээс 31-р хорооны хүүхдүүд өөрийн гэрт ойрхон сургуулийн өмнөх боловсрол эзэмших боломжтой болоод байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, сурагчдыг айдахтай орчинд боловсрол эзэмшүүлэх, хамрах тойргийн сургуулийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор улс нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар сургууль цэцэрлэгийн бүтээн байгуулалтын ажил өрнөж байгаа юм а. Тухайлбал, Сонгин хайрхан дүүргийн 31-р хороонд 250 хүүхдийн ортой 306-р цэцэрлэг нээлттэй хэлээ. Энэхүү цэцэрлэг ашиглалтанд орсноор 31-р хорооны цэцэрлэгийн насны бүх хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагдах бүрэн боломжтой болж байгаа юм а. Өөрөөр хэлбэл, тус дүүрэг 2023 оны эхний үеэрэл 5 цэцэрлэг шинээр ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Өнөөдөр Сонгин хайрхан дүүргийн 31-р хороонд 250 хүүхдийн цэцэрлэг өнөөдөр нээлттэй хийж байна. Энэ бол өнгөрсөн одоо хонд Монгол Улсын засгийн газар нийслэл мөн одоо их хурл нээж одоо Монгол Улсад ганц ч одоо хүүхдийн цэцэрлэгийн суулганд оруулахгүй гэсэн том зорилго тавьсан. Тэрний нэг одоо үр дүн гэж дотор харж байна. Тэгээд үүний үр дүнд одоо Монгол Улсад даяар бол 100-100 юм цэцэрлэг бий баригдан гэдэг нь бүрэн ихтэй байгаа. Тэгээ сургуулийн өмнөх боловсрол гэдэг бол яг одоо ямар хүн болох вэ гэдэг үндсэндээ суур боловсрол болдог. Тэгээ үүн дээр бол бид нар анхаарал тавьж байгаа гэж хэлмээр байна. За дээрээс нэмжлэхэд бол одоо хүүхд залуучуудтай хөрөнгө оруулж байгаа хэлбэр бол Монгол улсын ирээдүйд хамгийн одоо том хөрөнгө оруулалт болно гэдээ би дотор итгэж авдаг. А өнөөдөр бол Сонгин хайрхан дүүргийн 31-р хороонд одоо 2-р цэцэрлэг ашиглалтанд орж байна. Тэгээ 306-р цэцэрлэг буюу 250 хүүхдийн хүлээж авах шаардлагатай цэцэрлэг байгуулагдсанаар энэ 31-р хорооны нийт 500 гаруй хүүхдүүд бол цэцэрлэгт бүрэн хамрагдах боломжтой болж байна. Дээрх 5 цэцэрлэгийн нэг болох Содон хороолын 280 хүүхдийн ортой 316-р цэцэрлэг өнгөрсөн 7 хоногт нээлттэй хийж сурагчтай хүлээн авчээ. Сонгин хайрхан дүүрэг энэ онд боловсролын салбарт анхаарлаа төлхөө хандуулж 14 сургууль 25 цэцэрлэгийг ашиглалтанд оруулахар төлөвлөгөө гарган ажиллаж байгаа юм а. Тус сургууль цэцэрлэгүүд ашиглалтанд орсноор боловсролын салбарын бүтээн байгуулалтыг бүрэн шийдэж чадсан анхны дүүрэг болох зорилттой байгаа юм байна. Тус 31-р ороо маань яг цэцэрлэгийн насны 560 хүүхдтэй. За өмнө нь одоо 1-р хороолын 99, 110-р цэцэрлэгүүд явдаг гэсэн мэл өнөөдөр нь 306-р цэцэрлэг ашиглалтанд орсноор яг энэ хорооныхоо хүүхдүүд бүрэн хамрагдах боломжтой болж байгаа. Ингээд 31-р ороо маань 2 цэцэрлэгтэй болж байгаа. За шинээр баригдж байгаа одоо яг 12 цэцэрлэг цаана үлдэж байна. За энэ маань 23, 24 онд амжиад ашиглалтанд орох юм бол ингээд үндсэндээ одоо Сонгин хайрхан дүүргийн сургуулийн өмнөх боловсрол эзэмших одоо бүртгэлтэй байгаа 32,000 хүүхэд нь 100% хамрагдана гэж ойлгож байна. Сонгин хайрхан дүүргийн хэмжээнд боловсролын салбарт улс нийслэл орон нутгийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтын ажлуудыг эрчимжүүлэн ажиллаж байна. Тус дүүрэг 2016-аас 2020 оны хооронд ерөнхий боловсролын 24 сургуультай байсан бол 2023 оны байдлаар 27 сургууль 63 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Дээрх 306-р цэцэрлэгийг нийслэлийн хөрөнгө оруулалтын газар цахиалагчийн хяналтыг хэрэгжүүлж, Инч Хами компани барилга угсралтын ажлыг хийж гүйцэтгэжээ.